Neti ba sirvagin gurund tafta mıdır? Уншиж бүү өгүүлүү зохиол тань таалагдсан бол биднийг дагаарай. Мөн хажууд харагдах хонхоо дарахаа бүү мартаарай. Танд амжилт хүсье. Байхгүй нь зовлон. Бацур цурам хийлгүй үүр цайлглаа. Энэ ертөнцийн бүхтүү аваа тодоос тод сонсогдно. Хүн ер нь өдрөдүүлий болчихдаг юм байх та гэж бодов. Саяханд хэдний зоссон ари ууланд энэ тентгүй чон ойлж алсад адуу янцхан. Хоточ ноход хаяа нэг хуцхан аюул алсад байгааг илтгэн. Гэрийн гадаа өхөр хевж хон ямаа төрөглөн янцаглана. Тарга твэрэг нь гүйцэж хотондоо таруулцах мал сүрэгт алсаж гурингалан дуурах чоны үлэн тэмж төгшүртэй юм биш бололтой. За өнөө маргашгүй нүү үйдээ. Айл амтан бараадахгүй бол ханга үлмэн зэлмэн араатнууд нэг л өдөр сүүд хийж мэднэ. Энэ муу айл сахалд явдаг нах цагчигэ сумын төврөд үхүүлээ. Газар дээр ганц хүүтэй. Тэрнийх нь байж байгаа царайч тий. Нэмэр болохгүй, нэрмээс болох янзтай. Хоёр хоноод л сумын төв шогших юм. Энд тэнд уусан арих, зээлс мөнгөнийх нь өрийг дараад, нулимсаа барсаар ирэх юм. Гарт баригдаж, нүдэнд үзэгдэхгүй ёстой зовлон ч л энэ байна. Гэж бодов. За байц юу вэ? Эдэш мөвлийн зовлон. Өрмөө насны зовлон гэдэг билүү дээ. Тийм л юм болж байна. Гэж элтвээ юм бодлоо. Өөр цайж салих сэвэлзэн яндан хон юм дугарна. Тавараа хевтөж буй мал сүрэгч тухалдах янзтай. Энэ үед шүнжин гүн ойрондоо дарагдсан дэжиж шунхтан сэрвэлзэж. Өөр цайж байна уу да? Босож галаа тулж цайгаа чаны та. Гэж унтаа нойрмог өнгөөр хэлв. Хээр юм бохо шүнж хуйлаад сурм хэлэгсэнгүү. Чээж үгсэн юм шиг л унтах юм. Намаа гэзгүүд нойрноосаа болоод хамаг юмо тавиа тууж мэдэх үү юм чи. Гэхэд чамааг байгаа болохоор л санаа амар байхгүй юу? Чамааг эзгүү бол яалаа гэж ингэж унтах билээ. Гэсээр дээлээ нүмрэн орноосоо бослоо. Хайл амглан гихч нь унтаж байсан дэжид яг л душаал авсан цэрэг шиг ус гизгэн шууж бүсэн бүслээд ирж буй өдрийнхөө эцэс төгсгөлгүй ажилда шумбан орлоо. Нар гармагт салхит огтож гэр халуу дүүгэж өтгөн шаргал цайны таатай сайхан өнөр ханхалж цаанаал нэг ай тогтой. Хон ямаагаан бэлчээж үнэ малаан сааж дуусаад орж ирэн цайгаа самар зогсох их нэрийн байр байдлыг харахад юутай зүршгүй сайхан санагдлаа. Ийм сайхан их нэрийн шүнжин өөртлөж унтсан гэд бодоход бахталтай. Бас ийм сайхан амтны дэргэд шүнжин хөргөж хонсон гэхээр харамсмаар ч юм шиг адийн бодол зүрх тархийг нь төрхөн зур эзэмдээ дөнгөрлөө. Дэжид. Насан хүү ажаа алаг морай эмээлэж байна. Бас л сумын төв явж байгаа бололтой. Гэсээр орж ирв. Хүү бир хоёр нь хоорондоо таарахгүй. Сумын төвөөр л нэг элэг тог болдог бололтой. Тэр хүн хизээ нэг ухаан суух юм болтоо. Байнга л зовоох юм. Хоолунд мөнгө төгрөг хамаг юмаа л зөөх юм. Хөөрхий гэж. Нүднээс гарлаа. Өвчн зовлон өгсөн амьдын хагацл биш. Ямар ч хэцүү зовлон байдаг юм бэ те гэлээ. За сумын төв рүү дөхөж бооё. Хэдэн хүүхдээ ч иргэ. Гэж
Бацхуур хаанх духан хилээд аягтаа цагаа ууцуулаа. Оройхон насанхуу ажаа сумын төвөөс ирээд Бацхуурынхаар орж гарсангүй унтаад өгчээ. Хөдөөгийн аглаг бууд хинэгний санаа алдах хүртэл тодхон сонсогдмоор аннаргүй. Нэг орой дижид нөгөөгч нь бас л архиа ууж авга хүүхдээ нүдэж цагдаа сэргийлэхийн хаалга датсан гин. Насанхуу ажааг яваад оцсон чинь нөгөө ихнэр нь зүнсэн самган юугаа шиншилж ирээд байгаа юм. Бидний мог үзэх гэж тэр холоос ирээ юу? Гэж загнасан гин. Гэтэл нөгөө нэг хар юм нь ээжигээ өмөрхөн байтугай. Манай ээж мөн сонин хүн шүү. Герт ороод гарлаа. Ард нь бүөн хэрүүл. Ээжигээ хар мөртөө гих нь хааш юм. Их л сонин хүн дээ. Кэж айл амтнаар ярьж яваа сурагтай. Химэн Бацхуурт хов хөргөв. Бацхуур хингэтэл санаа алдан. Ороо. Жорон жороогоороо гэдэг тэр дээ. Гэхээс өөрөм хэлсэн. Тэр өдрөөс хойш насанхуу ажаа сумын төв рүү шогссонгүй хэд хонлоо. Нэгэн орой Бацхуурын сумын төвөөс хэдэн хүүхдээ авчираад баяр хөөртөө шуугилтад суутал. Насанхуу ажаа орж ирээд тэдний хэдэн хүүхдээ тоглож сууснаа гинэт. Манай хүүгийн хэр орв уу? Химэн нүдрүн ширтэж байгаад асуу. Бацхуур түгтэрсхийн. Үгүй орж амтсангүй. Гэвэл та нар ахトゥ улас байна да. Орж гарахад яадаг юм? Миний юм уу хөөг та нар хүн гэж тоохгүй юм. Хэлч хийгээд өгдөгч болоосай. Миний үгийг даанч тоохгүй юм. Чиний үгийг л авах л ёстой. Сомын төвд ажилгүй арх уусан хүн хевтэх юм. Гэвэл би хэлсэн хөдөө гарахгүй. Манайх суурин гээл болно. Харин ээж танай хаяанд байж л байг гэсэн гэв. Насан хүү ажаа. Чи түүнтэй ярилцаж үдсэн юм уу? Үдсэн. Хоёр ч удаа уулцсан. Миний үгийг авах янзгүй юм билээ. Гэхдээ би дахиад хэлгээ дээ ажаа минь. Гэд дуугаа хураалаа. Ямар манай ээж жожиг ганцаараа хүн хэрүүл тасрахгүй. Гэж ярсныг нь хэлэлтэн биш дээ. Яг энэ үед насанхуу ажагийн арга нь барагдсан уу яасан ухсхийн гэрээс гарлаа. Нар жаргаж хоньмал хотолжээ. Тэнгэрийн хаяа засан улаан өнгөөр туяарч маргааш болох намрын шаргал өдрийг өрн дуутна. Дижиж чи тэр хүүдэнд нэг сайн хэлээд өгөлтөө. Ирэх хэш нацийнхаа үгийг авах байлгүй дээ. Гэвэл Бацхуур. Хм. Эхийгээ хайрлахгүй хүн бусдыг хайрлах нь юу л бол. Бас ухаарч ойлгоно гэд байгаа. Юу н чамаас байхгүй юм их чи нэхэд байвал яах вэ? Яг түн шиг тэр хүнээс бид байхгүй ухааныг нэхэд юу олж долоох вэ? Химэн Аманда бовтонлаа.